Битгий хөдлөөд байл даа. Наад чинь батга биш мэнг гэж хэдэн удаа хэлэх юм бэ? Мингчээсээ хамаагүй. Яа! Йоо! Чам шиг юм зэрлэг охинтой ямар азгүй нүрэх болов? Чи үерхэнэ шүү дээ. Яаж байгаа? Яагаад гэвэл би батга шахах дуртай болохоор азгүй байж байл. Анараа чи батга шахахын оронд энэ клиникогийн өсвөр насныхын зурраас өөгүй багцыг хэрэглэ. Хоо. Батга үрэвслийг дарж батганы дараа үлдсэн совийг бүдүүрүүлж өөгүй толигор арьсыг бүтээн. 10 жилдээ хонь шиг байсан хоёр оюутан болонгуутаа Ромео Жюльет болчих гэж. 10 жилдээ чамайг харахаар л бүр үхмээр санагддаг гэж билээ. Тэгсэн чинь одоо бүр харахгүй болохоор л үхмээр санагддаг болчихжээ. Харин тийм ээ арай. Ялтайсан шар Анараа. Яасан бэ, хайраа, зүгээр үү? Хайраа, чи энэ клиникогийн 20-25 насныханд зориулсан тослоггүй багцыг хэрэглэ. Тослогийг тэнцвэржүүлж, арьсанд хамгаалтын бүрхүүл үүсгэн гадны бохирдол стресснээс сэргийлнэ. Баатар цогтыг сайхан бэлгээ. Шударга бус байна. Юу шударга бус байна гэж ханаа? Энэ хүүхэд надаас төрөх гэж миний хамаг коллаген кальц эрэлц бодисыг сорж сорчоод царай зүс арьсны өнгө хөлийн хуруу хүртэл чамтай адилхан байгаад байна. Шударга бус байна. Ханаа, тайвшир. Үгүй яаж тайван байдгийг. Чиний жижигхэн хувилрыг төлөх гэж би залуугаараа үс мүс царай марайг бүр хөгшин хөгшин болчоод байна. Ханаа, чи энэ клиникогийн 25-30 насныханд зориулсан хөгшрөлтгүй вакцин хэрэглэчих. Коллаген чийгшлээр ханган хөгшрөлтийн шинж тэмдгүүд болох үрчлээ унжилтаас урьдчилан сэргийлнэ. Өө ээж, та нар ядаргаатай юм бэ? Юу гэнэ? 18 нас хүрснээ чи өөрийгөө том хүн болсон гэж одоо юу чи? Тан шиг л 40 гарсан хур ирсэн юм биш. Намайг бүр хуурайсан эм гэж боддоо. За миний хөгшин, тайвшир. Энэ клиникогийн 30-аас 40 насныханд зориулсан хуурайшилтгүй вакциныг хэрэглэ. Гүн чийгшил өгч хялгасан үрчлээг арилган залуу арьсыг хадгалахад туслана. Үгүй нээрээ миний хөгшний царай бас ямар сарны гадаргуу шиг болчихсон юм бэ? Алив энэ клиникогийн 30-40 насныханд зориулсан нүхжилтгүй вакциныг нь хэрэгэл миний хөгшин. Тослогийг тэнцвэржүүлж нүхшилтийг агшаан эрүүл толигор арьсыг бий болгоно. Оо. Хараад байсан чинь чи наснаасаа залуу харагдаад байгаа юм шиг дээ хөгшөөн. Яасан? Аазгаа чинь хөдөлж гин үү? Насны бөгсөнд битгий эргүү юм яриад бай чи. Ямар эмгэндээ сайхан харагдах гээд нүүрээ арчлаад байна даа өвгөн минь. Чиний надад өгсөн клиникогийн 40-оос дээш насныханд зориулсан үрчлээгүй вакциныг хэрэглээл ийм болсон шүү дээ. Зөв хөгшөөн. Тэр багц чинь арьсыг алдагдсан коллагенаар нь ханган гүн чийгшил тэжээл өгч арьсыг чангалан үрчлээг багасгадаг байхгүй юу? Би ч гэсэн тэрнээс чинь хэрэглээд байгаа. Мэдэгдэж байна үү хөгшөөн? Аазгаа хөдөлж гин. Та клиникогийн асуудалгүй вакциныг хэрэглэснээр Хуурайшилт, батгашилт, хөгшрөлт, нүхжилт зэрэг арьсны бүхий л асуудлуудаа цогцоорон шийдэх боломжтой. Зааж амстай.